сонсоо үзэж байна тий. Залбирсан монголчуудаас Солонгос улс дахь монголчуудын мэдээллийн нэгдсэн сайд олон ногийн Солонгос мэдээний тойрог гэхэд бэлэн боллоо гэдэг. 7 хоног бүрийн январ бүрийн 16 цагаас хүрдэг Солонгос мэдээний тойрог өнөөдөр 17 цагаас эхэллээ. Тэгээд цагтаа хийж чадаагүй өрчил өгч байна. Тэгээд өнөөдрийн хувьд олон ногийн хамт олон манаас жоохон гадуур ажилтаа явж байгаа оройдчлаа тийм ээ. Манай яг сайтыг маань болон манай Facebook-ыг одоо яг анхаарал сонсдог, үздэг одоо хүмүүс уншдаг хүмүүс байх юм бол бид нэр өнөөдөр ямар шалтгаанаас болоод одоо оройдсон бэ гэдгийг маань одоо сонир баг өөрсдөө яг өдрөө хэлэхгүйс яг мэдчихэж байгаа тийм ээ. Өнөөдөр бид нар монголчуудын олон оюутнуудын эрх ашигын төлөө эзэн бүрийн хотод ажиллаж ирсэн байгаа. Яваад ирсэн сайднаас жоохон байна. За тэгээд хажуугаар маань бас өнгөрсөн 7 хоногт завгүй байсан тийм ээ. Өнгөрсөн 7 хоногт завгүй байлаа. Өнгөрсөн 7 хоногийн сонин сайхан юу байна? Тэрнийг өнгөрсөн 7 хоногт болсон үйл явдлууд, сонирхолтой үйлдэлүүд юу вэ тийм ээ? Тэгээд мэдээгээ эхлэж үзсэн. Тэгээд өнгөрсөн 7 хоног ерөөсөө шуугсан хоёр зүйл байлаа. Нэг нь корона. Нөгөөх нь одоо дөнгөж сая хажуугаар маань ярьсан биднээс өнөөдөр очиж ажилласан эсрэг явандаа гэж. Эсвэл тийм ээ. Эсвэл оюутнууд асуудал орсон байна гэдэг мэдээлэлээр биднээс газар дээрээс суурьшлага ирсэн байгаа. Ер нь миний анзаарч байсан Эвондэ гэдэг энэ сургуулийн асуудал болохоор дөнгөж одоо л яг хүмүүсийн анхаарал руу хандж хүмүүсийн анхаарал өртөж байгаа болохоос биш ер нь бол нэлээд олон жилийн өмнөөс яг ийм асуудлууд мэрсэр ингээд оюутнууд хохирж, ганц нэгээр хохирж ийм сургууль байгаа юм шиг болгоомжтой байгаарай. Ажилтнууд ийм юмнуудад дээр одоо оюутнууд ирэх шиг зуршиж байна гэсэн ийм мэдээлэл мэрсэр явж исэн боловч одоо тухайн үед тэр асуудлыг шийдэж амжаагүйгаас одоо чадахгүй байснаас болоод мөн хин нэгний одоо тодорхой шийдвэрт хүрээгүй усаар өнөөдөр маш олон оюутнууд одоо хохирсон тийм зүйл байлаа. Өнгөрсөн талаар хаалгын болсон бэ. Хаалгын болоод Итивон дээр угаасаа жил болгон хаалгын парти хүндээ юу Итивон хацаа иргэдэд юм хаалгын партинууд болдог. Тэгээ хаалгын партинаас болоод хүмүүс болохоор Солонгос улсын газраас хамгийн айжсэн зүйл нь корона ингээд дахиад алдчихгүй дээ гэсэн нэг юм айдас бас өнгөрсөн 7 хоногийн туршид Солонгосын хэлээр мэдээлэл болоод Солонгосын нийгмийг одоо данслсан тийм үйл явдал болсон 7 хоног байлаа. За тэгээд ямар ч үсэн намар болоод Солонгос хоёрын нас чаглаа бас дулаахан тийм гоё намрын өдрөөр ирж байгаа. Гоё happy тийм. За тэгээд ямар ч өнөөдрийн мэдээг өнөөдөр болж шууган болж байгаа. Яван нийсэлтэй хавчгүй талаар мэдээлэл яа гэж байна. Өнөөдөр бид манай багийнхан үжимбүү янжуу хотод байдаг. Яван их сургууль очиж ирсэн байгаа. Тэнд ерөнхийдөө өнөөдрийн мэдээлснээр нийт 800 гаруй байдсан байна. Нийт Монгол оюутнууд нийт сургуулийн оюутнуудынхаа хүрээнд нийт 80% үзэлдэг гэж байна. За энэ юу болсон бэ гэдэг асуудлууд өнгөрсөн 7 оноос шуугаж хэлсэн байгаа. Юу болсон бэ гэдэг нь одоо тэнд ажилладаг Монгол ажилтан. Сургуулийн төлөөлөгч Монгол ажилтан тийм ээ. Оюутнууд нь хаягийн зөрчилтэй гэдэг үүднээс Солонгосын юу л чөлөөгүй санамшил. Гадаадын дээр маш их тургуултай байгаа гэж мэдээлэл биднээс ирсэн. Тийм болохоор тэр мэдээллийн дагуу бидээс өнөөдөр газар дээрсэн сурвалжлаад ирлээ. Тэгээд үнэхээр тийм юм болсон байна. Оюутнууд өөрсдөө бүр аргаа ядсан байна. Тэгээд тургуул мэдээж Солонгосын хуулийн тийм ээ 5 сая байх юм бол шууд утга буцдаг тийм үү. Оюутнууд тургуулна. Тийм болохоор сургуулийн хэмжээнд болох юм бол 3 саяар тургуулсан оюутнууд
100-аас 200 гараад чинь албан бусдад зарим оюутнуудаас торгуулаагүй ч гэдэг юм уу зарим нэг торгуулгуудад чиний хүн шиг торгуулаад үлдсэн ч байд юм уу тийм ээ. Иймэрхүү асуудлууд их байлаа. Тэгээд юуны талаараа биднес хүмүүс өнөөдөр сурвалжлаад ирсэн. Мөн үн дээр бас тэр оюутнуудын хувьд тийм ээ. 7 хоногт нэг өдөр хичээл нь ордог гэж байна. Бакалаврын салбар магистр нь болохоор 7 хоногийн хагас өдөр буюу өнөөдөр хагас өдөр болох хичээл нөртөө бакалавр өдөр ордог гэж байна. Тэгэхээр өнөөдөр бас тэр оюутнуудын бүгдийн цуглуулыг гэсэн боловч хичээлийн зөрж байгаа болохоос бүгдээр цуглаж чадаагүй. Тэгээд биднээс очиход бас хичээл бас орч таарч байсан. Тэгээд хичээлийн хажуугаас оюутнууд Монгол оюутнууд маань цуглаж өөрсдөө үүсэл болыг илэрхийлээ. Тэгээд энэ дээр олондоо их маань яагаад очиж тийм ээ биднээс бас энэ оюутнууд маань яагаад холбогддог гэдэг юу нь ерөөсөө ганцхан шалтгаан нь бол энийг хүмүүст мэдүүлж өгөөч. Дараагийн Монгол оюутнууд тийм ээ хохирхий үүн дээр бас сэрэмжлүүлэх үүднээс та бүхэн энэ сурвалжлага хийгээд өгөөч гэж оюутнууд маань бидтэй холбогдсон байсан. Өнөөдрийн тэр онцгойлон өнөөдрөөс бид нарыг ийж ажиллаж гэсэн тэр саналыг тавьж байгаа оюутнуудын хувьд ч гэсэн маш их хөнгөлтэй гол зүйл нь болохоор угаасаа судаан сандардаг хүмүүстэй бол заавал тухайн сургуулийн харьяа дүүргийн хотод ч юм уу харьяатай байх шаардлагагүй л дээ. Жишээлбэл би бас өөрөө оюутнууд мэднэ. Угаасаа бид нар олон жил оюутан болоод амьдрал үзэх юм бол гадаадын харьяат дээр зүгээр хаягл байхад болдог. Тэгэхэд дундуур нь болохоор яг ийм жижигхэн хувийн бизнес маркетинг юм ороод тэр нэг хаяг заавал энэ тухайн сургуультай ойрхон дүүргийн гадаадын харьяат дээр очих ёстой гэдэг шалтгаанаар оюутнуудыг нөгөө байхгүй байгаа хаягн дээр хаягийн гэрчлэгээ буюу хөдөө сангийн гэрээ буюу өл хөдлөх хөрөнгийг эзэмшиж байгаа төр зээлхэн эзэмшиж байгаа гэсэн тэр гэрээг гарын сүх зурсан байгаа. Тэгвэл гадаадын харьяатаас мэдээж нөгөө зөрчил илрүүлгүүдэд оюутнуудыг байж байгаа байдлаар очиж шалгавал мэдээж оюутнууд тийж байхгүй өөрөө хотод ингэж амьдарч ирсэн юм үүссэн байгаа. Тэгээд та мэдүүлсэн хаягнээр амьдраагүй байна гэж Солонгосын яг өөрөөр гадаад иргэдэд тогтоосон хуулийн хүрээнд 5 сая хүртэлх воныг вооны торгуул магадсан боловч маш олон оюутнууд буюу бас дээрс манай Монгол улс юм тийм амар эдийн засгийн чадамжтай орн биш гэх гарна 30% хөнгөлөлтийг үзүүлсэн байна. Хөнгөлөлт үзүүлээд торгуулсан чинь 3 сая вон гэдэг бол бас чанга тийм. Яг өөрөндөө оюутнуудын хувьд төлбөр төлнө өөрөөр амьдралыг ингээд аваад явна. Амьдрал зарлаа, хэрэглээний мөнгө олно. Тэгээд ном сурах бичиг тэгээд хичээлдээ сурна гэдэг бол 300,000 байсан бол энэ бол оюутнуудын хувьд за яг ингээд үнхээр буруу тэнийг удаа гэдэг гэсэн. 3 сая вон гэдэг бол Монгол хүүхдүүдийн хувьд болохоор үнхээр том туссан. Тэгээд зарим оюутнууд бол сургуульгүй болчихоё гэж айгаад энийг мэддэхгүй хэвлэх мэдээллийн алба болон эцэг ихтэйгээ ингээд зүгээр зөвлөгдөөд ингээд өөрийнхөө ард ирэх асуудлынхаа хувь хүнийхээ асуудлынхаа хүрээнд ингээд яалтчгүй би буруу юм хийжээ гэдэг ингэсэн боловч зарим оюутнуудын хувьд бол энэ бол асар дааш тавшгүй их мөнгөтэй өөр төлбөр дээрээс нь ямар ч буруу зүйл хийгээгүй байж тийм. Тэгэхээр хагийн зөрчлөөс болоод ингээд асуудал үүсчихэж байгаа байхгүй тийм ээ. Тэгээд нийтдээ 700 орчим Монголын ирэх машин зөрчигдөж байгаа. За тэгээд энэ юун гэдэг сургуулийн талаар би ч гэсэн хийгээд сонсч байсан юм байна. Ер нь бол нэлээд дээрээс хойш нэг юм за мохоо өгөх юм бол бизнес сургууль гэж ингэж байгаа мөртөө янз бүрийн нэрээр хийхэд дагуулжсэн. Гэтэ ер нь бол нэлээд гадаадын харьяатад ингээд би тийм солонгосч нэг тийм коллегийн чухтаа гэдэг үг байдаг шүү дээ. Энэ коллегийн маань хамгийн чухал ер нь тэгээд ямар нэг тийм гол бос юм ингээд ерөөдөө ихтгэл юм бол заавал торгуул ийм юм ингээд төлдөг төлөвчээс салдаг тийм чанга хуультай ингээд орон байгаа. Тэгээд манай монголчуудын ганц нэг хүний булчингүй үйлдэлээс маш олон монгол иргэн буюу маш олон монгол залуусын ирээдүйн үе сонир болж байна. Дээрээс нь гадаадын харьяат дээр янз бүрийн ийм тэмдэглэгэнд орох юм оюутнууд аяг мууртай. Дараа нь бизнес асуудал сургуулиуд төгсөөд Солонгост ажилд орох. За тэр байтугай төр зур ажил харах 2 жилийн виз D10 гэх виза тэрийг авахад бас нэг жижиг онооны шалгуур энэ төр байдаг. Тэгээ ийм бичлэгээр сөрөг нөлөөлөд маш их байдаг. Оюутнууд чинь ер нь гадаадын харьяатын яг энэ хэцүү асуудал дээр маш их болгоомжтой бусад юмыг мэдэхгүй байсан ч гэсэн ямар ч сургуулаа гадаадын харьяат хоёр дээр
хоёр дээр одоо ингээд нэг цэвэр байх гэж аягүй хичээдэг юм зүйлийнх нь одоо жинкнээс нэстэ баруун гар шиг зүйлийг ингээд тий амны хүний бичингүү ихлээс одоо ингээд хүндж байгаа учраас юм бол яалтчгүй одоо их зөв хүндтэй юм асуудал байлаа. Тэгээд бас ингээд үзээд нөгөө таарыгаа ингээд үзээд бас таараа үзээс суучдаас дотроо ингээд бодчих яг адилхан ойд хүмүүстэй үедтэй юм яаж ч асуудал үүтэй ингээд гадаадад тэрэл ингээд амьдрахад ингээд явж байгаа юм байхаа үзээ тийм ээ. Тэгээд энэ дээр бас өнөөдөр яг ингээд очоод хийж яхад тийм ээ. Одоо тэр хууч ажиллажсэн хоёр Монгол ажилтнууд хоригдож байгаа. Байцаалж байгаа гэсэн. Тэгээд одоо буцаад уусаад энэ дээр тэр ажлыг хийх Монгол хүн хэрэгтэй шүү дээ. Тийм үстэй сургуулийн оюутны зүйл гэж байх хэрэгтэй. Тэгээд болохоор тэр хүмүүсээс бас яриа авъя гэсэн болгож одоо хүмүүс яриа боломжгүй гэсэн. Тэгээд Солонгос гадаад оюутны хариуцдаг ажилтнууд биднээс очиход гал ирсэн байгаа. Тэгээд юм ямар үг яаж бидээс Монгол оюутнуудын ирэх зөрчигдөж байгаа болохоор бидээс ийм мэдээлэл авахар ирлээ. Та бүхэн одоо сургуулийн талаас бидээс мэдээлэл өгөөч гэж хэлсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр амралтын өдөр учраас яг одоо бидээс мэдээлэл өгөх хариуцах хүн байхгүй. Бидээс нэг уламжлалт тэгээд дараад нь бидээс авах ёстой мэдээлэл өгье гэсэн байгаа. Тийм болохоор бидээс дараа нэг өдөр дахиад нэг зорж очно. Тэгээд энэ бас оюутнуудыг бас хүмүүж оюутнууд гэсэн яриа өнөөдөр өрдөжтэй байлаа тийм. Сургууль болгон гадаадын харьяат болон сургуулийн ажилтны ингээд үүрэгтэй энэ дундаас ингээд зөрчсөн гарсан байгаа зөрчлийн дунд одоо бид нэр жинхнээс яг буу хаяг буцах одоо буцах хаяг тэгээ тийм юм болчиход байна. Энэ нь аягүй хэцүү байна гэсэн. Тэгээд ер нь бол манай Монгол хүмүүсийн одоо жоохон хөлцөнгүү ийм байдлууд болохоор ингээд дараагийнхаа хүмүүсийн замыг бүр ингээд гүн гүнзгий нөх болгож ингээд ухаалттай өнөөдөр ингээд боловч идэг юм амар аюултай байгаа учраас ер нь бол энэ удаагийн тэмцэлээр Монгол оюутнуудыг одоо дэмжихтэй ямар байгууллага байдгийг те одоо оюутнуудын холбоо байдаг юм уу одоо Монгол Улсын сайдын яам байдаг юм уу холбогдох байгууллагууд гэсэндээ одоо туслаж дэмжүүлээс илүү сайн байна гэсэн би энэ одоо гуйлт гэхүү те энэ мэдээллийг өнөөдөр ингээд хүргье гэдэг ингээд хоёроо үзэж бодчихлаа. Тэгээд бид хоёр бас явж байхдаа зандаа хамтран ажиллах хуулийн төвчөд холбогдсон байсан. Тэгээд энэ талаас яах вэ гэдэг зөвлөгөө авсан. Тэнгүүд хуулийн газруудаас ч гэсэн ерөнхийдөө нэг л одоо шийдвэр гаргасан тийм ээ. Одоо 3 таг бол болсон. Нэг хаягийн дээр нэг олуулаад байжсэн. Тэр хаягийн дээр амьдарч байгаагүй. Тэгээд дээрэс нь нэг гадаадын харьяатаас нь тоогдсон. Төлөвсөн. Тэнгүүд нь одоо яг торгуулаад төл гэж байгаа оюутнууд нь ерөнхийдөө торгуулаад төлөхөөс өөр арга зам байхгүй ерөнхийдөө. Тэгээ одоо тэгээд энэ чинь дараагийн оюутнууд бол бас маш их боломжтой авах тийм 3 сая вон бол яг одоо хичээлхэн хажуугаар ажил хийдэг тийм оюутнуудын хувьд бол их мөнгө. Тэр хүмүүс чинь сургуулийн төлбөр төлөөд ингээд яг юу нь бол баримжаа бол байна л да миний бодлоор яг би болохоор яг өөрөө ч гэсэн тэгж ингээд магистрийн зэрэглээ хамгаалж байгаа тэгж компанид ажиллаж байсан бодлоор мэдчихэв. Тэгээд яг 3 сая торгуулийн 3 сая тусгай хураан гэдэг бол тэр бас нэлээд чанга аргид чинь нэлээд чанга болж байгаа. Тэгээд бас өөрч бас болж байгаа магадлал тийм өндөртэй тийм ээ. Тэгээд бас оюутнууд бас ярьж байгаа тэр л дээ 350 мянгаар байрны гэрээ хийх үгүй тий. Тэрнээсээ бодоод 3 сая 500 төгрөгчлээ гэж байгаа. Тэгэхээр 350 мянган вон төрж байрны гэрээг 3 цаар хийлгүүлсэн. Дээрээс нь тэрнээс болоод дахиад 3 сая воны одоо торгуул унжина гэдэг ч одоо хинээч хөлтэй асар их юм хэцүү зүйл ингээ байгаамаа гэдэг. Тийм болохоор бид бүхэн бас энийг дараагийн Солонгос улс суралцах Монгол оюутнууд болон тийм ээ бусад одоо энэ чинь шууд янз бүрийн их сургуулиар сурч байгаа юм оюутнуудын цааш ийм юм бас тийм ээ ингээд бас золиос болчих гэдэг үүднээс энэ хүү очиж газар дээрээс суралцсан байгаа. Тэгээд үүнтэй холбогдуулаад тийм ээ энэ сургуультай холбогдуулаад биднээс очсон нэг шалтгаан гэсэн манай сайтын хамт олон болон төрийн байгууллагууд биднээс өнгөрсөн 7 хоногт ярьж ирсэн хамтарсан Солонгос улс бүрийн Солонгос улс урьдчилан цэглэх аян гэдэг аяны зохион байгуулж байгаа. Энэтэй ч гэсэн холбоотой. Одоо ингээд харах бол манай сайтын дээд болон банертай гарах юм бол энэхүү мэдээлэл орно. За энэхүү мэдээлэл энэхүү юун дээр үйл ажиллагаан дээр бүгдээр Солонгос улс байгаа Монгол улсын элчин сайдын яам. Бүгдээр Солонгос улс хөтөлбөрийн нийгмийн хамгааллын яам үйлчлэгээр төв. Эрсдэлгүй ирээдүйн бодлого төрийн банк
олондоо зохион Солонгос улс монголчуудын мэдээлэл хэлсэн сайд Монголын залуучуудын холбооны Солонгос дахь салбар зөвлөлт гэсэн 5 газраас энэхүү аяг эхлүүлж байгаамаа. Тийм болохоор энэ ямар аян бэ гэхээр одоо өнөөдрийн энэ оюутнууд бол мөн энэ Солонгос улсад амьдарч байгаа, ажиллаж байгаа бүх монгол улсын иргэдэд хамаатай. Тийм ээ, энэхүү аян бол бүгд найрамдах Солонгос улсад орсон суугаар монгол иргэдийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх нээлттэй аян гэж энэхүү аян биднээс эхлүүлсэн байгаамаа. Энэхүү аяныхаа хүрээлэгсэн бидээс өнөөдөр яван их сургуульд ирсэн очоод ирлээ дараа хүмүүс бас тийм ээ хохирч болчихгүй дээ гэдэг үгнээс. Ер нь бол сүүлийн жилүүдэд бүр онцгойлон одоо Монгол улс бол одоо Солонгос улс дахь одоо Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монголчуудын гэмт хэрэгт өртөх тохиолдол болон гэмт хэргийн золиос болох тохиолдлууд маш өндөр байгаа. Ер нь бас одоо баг худлаа ярьсан хүнд баг энгийн одоо үгээр тайлбарлаад хэлэхэд бол баг 2 сар тутам буюу баг заримдаа сар тутамдтай Монгол хүн амны хэрэг за скол ямар нэг хуулгаа ямар нэг дээрэм зодон за дээрээс нь ямар нэг одоо мөнгөн хуулгын одоо нөгөө нэг хууль бус гүйлгээ хийсэн тохиолдлууд гих мэтчлэн маш олон одоо Монгол иргэн зүгээр өөрийнхөө одоо Солонгос улсад төр зур амьдарч одоо амжираагаа сайжруулах, сурах, ажиллах гэдгийгсэн энэ богино хугацааныхаа одоо хугацаанд маш их одоо санаанд оромгүй олон зүйлсийн одоо золиос болох, амнасаа алдах, тэгээ ийм хэрэг орооцолдох, тэр бүр яаж идэвхтэй ийм тохиолдол хүртэл асар их байгаа. Тэгээд Солонгос улс бол яалтчгүй монголчуудын хувьд болохоор ерөөсөө манай 22 дахь аймаг шиг одоо баг 50,000 гаруй Монгол улсын иргэн энэ улсад оршин байдаг одоо тэр ажиллаж амьдарч хөдөлмөрлөж амьдралаа залгуулдаг тодорхой хэмжээгээр Монгол улсын эдийн засгийн төсөлт тийм ээ мөнгө валютын санд одоо тодорхой хэмжээний хөрөнгийг төвлөрүүлж чаддаг одоо ийм одоо чухал баг тийм нэг хэсэг нь болсон одоо ийм газар байгаамаа. Тэгээд яалтчгүй Хичээл сайдын яам болон манай төрийн банк, манай залуучуудын холбоо, манай олондоо цэком болон төрийн бас байгууллагууд бүгдээрээ нийлээд одоо тийм Монгол иргэний нэг ч гэсэн Монгол иргэний гэмт хэрэг бэлгийн өртөөсөө одоо гэмт хэрэгээс урьдчилан сэргийлж өөрийгөө болон өөрийнхөө одоо иргэн тойронд байгаа хүмүүсийг хамгаалахсаа гэдэг үгнээс хуулийн мэдлэгийг сайжруулах зорилгоор одоо хийж байгаа аюун маань ингээд энэ 7 хоногийн мэдээгээр баг албаасаа заалж эхлээд энэ аюун бид өнөөж хийж байгаа. Тэгээд энэхүү аюунд олондоо цэком сайт маань нийгмийн хариуцлагыг хүлээж нийтэд болон нийтэд энэхүү мэдээллийг тараах үүднээс биднээс энэ аюундаас дуртай нэгдсэн байгаа. Тэгээд аюуны нэрийг нэг удаа. Энэ аюун бол нэг хором зөв иргэл. Та нэг хормын дотор буруу ирэх магадлал учраас та нэг хором бодоод зөв иргэлээ гэдэг ийм аюун хийж байгаа. Тэгээд энэ дээр болохоор судлаа байсан л да. Хичээл сайдын яамнаас Солонгос улсад байгаа монголчуудын дунд судалгааг ерөнхийдөө болон гаргадаг. Үүнээс манай Монгол улсад одоо юу гэдэг гэмт хэрэгээр тэргүүлдэг аймгийг харьцуулж үзсэн байгаа байхгүй Солонгос улстай. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд давхуу аймаг болонгууд жилдээ гэмт хэрэгийнхээ тоогоор тоо 800 орчим байдаг гэж байгаа. Хамгийн ихтэй. Одоо энэ бол албаас юу штэ. Тэгэхээр Солонгос улсын хувьд жилд гэмт хэргийн тоогоор 1000 гэж явчихж байгаа. Тэгэхээр аюул өндөр зүйл болчихж байгаа. Энэ юу вэ гэхээр Солонгос улсын хувьд тийм ээ гадаадд нэг гадаад иргэдийн амьдардаг нэг гадаад иргэдийн тоо болохоор сүүлийн жил 18 оны байдлаар 2,300,000 гэж байгаа. Тэгвэл үүний манайх болон 2.1% эзэлж байгаа байхгүй. 40,000, 50,000 гэх тийм ээ. 40-50,000. Одоо юу гэдэг биднес аль 4 сараас мэдээнийхээ тойрог эхэлж байхад тийм ээ. 50,000 монгол байна гэж биш. Одоо ерөнхийдөө бас Солонгос улсаас нэгэн тооны хүмүүс буцсан шүү дээ. Сүүгийн онцгой буцсан байдаг. Тийм болохоор одоо ерөнхийдөө 40,000 руу орсон байх гэж бодож байна. Тийм. Тэгсэн ч ихнээ Солонгос улсад одоо гэмт хэргийн тоо ерөнхийдөө болохоор тасалбаргүй нэмэгдэж байгаа. Нэмэгдэж байгаа хамгийн одоо зүрх хүрдэн асуудал байгаа. Өмнө нь бол ерөнхийдөө янз бүрийн гэмт хэрүүд гардаг байсан ч гэсэндээ тасалбаргүй одоо нэмэгдэж байгаа. Одоо Хичээл сайдын яам болон Монгол улсын зүгээс те одоо Монгол улс өөрсдөө иргэдэд одоо яалтж байгаасаа хандлагаас бүр аргагүй
ийм хэцүү байдлыг бүрдүүлж байгааг бол бас найд хэлж байгаамаа. За. Тэгээд энэ баян дээр бас ярихад тийм ээ. Төрийн баг маань удахгүй мэдээллийг одоо энэ лог ихэд мэдээлэл гаргаж ирэхэд тэр юу гэхээр цахим гэмт хэрэг гэж байгаа байхгүй юу? Цахим гэмт хэрэг гэдэг тэнгууд хүмүүс юу нэх үл ошиг. Гэхдээ энэ дээр маш хариуцлага байдаг гэж байгаа. Юу вэ гэхээр би дасныхаа нууц дугаарыг тийм ээ нэг удаа хэрэглүүлээд яасан бол маргааш нэг удаа дахиад шууд тэр өдөр нь цолих хэрэгтэй нэг найз байна гэсэн бол үгүй тэрүүгээрээ магадгүй мөнгө угаад гэдэг юм явагдаад тэнгуудээ тэр би өгсөн найз маань ч гэсэн юу болно мөнгө зарилсан гэж бол би карт өгсөн гэдгээрээ хамс хэрэгтэй болчихж байгаа гэж байна. Тийм болохоор энэ дээр бас монголчууд маань маш сайн бодох хэрэгтэй. Ямар хүнд картаар хэрэглүүлэх тийм ээ. Тэгээд бас одоо нөгөө нэг өвчин коронавитой холбогдуулаад нөгөө нэг хувийн зарилангууд бас их болчихлоо. Тийм онлайнаар нөгөө вон дөрөвнөр тийм ээ. Ерөнхийдөө болохоор манай монголчууд нөгөө нэг талаараа аюу тийм хашир юм шиг үртэй аюу сайн өгүүлбэр ингээд хэрэггүй юм шиг ингээд өөрчлөл ингээд гаргадаг. Тэгээд жишээлбэл мөнгөтэй холбоотой яалтчгүй бид нар мөнгө оруулахын салбар болохоор одоо аль болох банкар үйлчлүүлэх эсвэл одоо аль болох ямар нэг эдгээрийн одоо ямар нэг аппликейшн юм уу ямар нэг жинхэнэ банк бус санхүүгийн байгууллага ийм нэг төрлийн ингээд хүмүүс одоо нэр устдаа ийм очих буухайсан буцах хаягтай тийм юм руу ингээд хийхгүй байгаас одоо би болдог вэ гэхээр яг хүмүүс ингээд зүгээр хөлөө мөнгө шилжүүлдэг. Тэгээ нөгөө хүн буцаа саргаар авах болдог. Нөгөө Монгол банк мөнгө ордоггүй. Тэгээ нөгөө нэг залхахад болохгүй. Шүүлбэр тэр утсан айл хөшөөний одоо хин нэг хүний хувийн мэдээллийг гадуур цацах боломжгүй. Одоо хин нэг тарах боломжгүй гэсэн утгаараа одоо айл хөшөөний одоо нөгөө хамгаалагчсан байж байгаа. Тэгээ ингээд мөнгөөр тэр хөрөж болчихсон тийм үү? Тийм тохиолдолд бас ингээд айгүй тэмдэглэгддэг мөнгөний асуудлаас болоод мөнгө санхүүгийн асуудлаар тийм Монгол руу мөнгө шилжүүлэх асуудлаас маш их юм хэрүүл маргаантай асуудал бас нэг зөндөх гардаг байгаа. Дээрээс нь өндөр бүртээ мөнгө зээлэн ч юм уу те иймэрхүү янз бүрийн одоо банк болон мөнгөтэй холбоотой ингээд хэрэгүүдийн зэрэг болох вэ гэдэг гарсан. Төрийн банк манай олондоо цэцгонтой хамтраад, цэцгонтой хамтраад цэцгийн хэрэгээс урьдчилан сэргийлэх гэсэн энэ аяг үлдэж байгаамаа. Тэгээд цахим гэмт хэрэг гэж ярьжсэнээс бидээс дүүсээ банк ус компани талаар ярьлаа тийм ээ. Өнөөдөр бидний мэдээлэлж байгаа газар ханаас ч байна. Өнөөдөр болохоор бид манай олондоо цэцгийн мэдээллийн маань энэ тоймыг маань одоо ивэнтийг жаад авахаар Живони Транс гэдэг мөнгөн банк санхүүгийн байгууллага байгаа. За тэгээд хэрвээ та гар утсандаа яг одоо мэдээ үзэж байгаа бол өөрийнхөө App Store руу Play Store-оос Живони Транс гэж татаж аваад монгол хэлээр сонгоод хувийн мэдээлэл бүртгүүлэх юм бол өөрийнхөө гар утснаас монгол руу яг аль биесээр Монголын бүх банкуд руу мөнгө шилжүүлэх боломжтой. Солонгосын бас бүх банкуд руу мөнгө бүрдүүлэх боломжтой. Визгүй байсан ч гэсэндээ удаан паспортаараа бас өөртөө яг солонгос утгаар ашиглах боломжтой юм данс үүсэж байгаа. Тэгээд энэ данс маань болохоор юу гэдэг вэ гэхээр гадаад иргэд эзэмших ёстой санууч очиг гэдэг банкны данс үүсэж байгаа учраас иммиграшн болон тийм газар шалгах юмсыг боломж авахгүй зөвхөн яг гадаад иргэний өөрийнхөө зөвшөөрлөөр гадаад паспортоор нээж өгж байгаа банкны данс үүсэж байгаа гэсэн үг. Тэгээд шууд нээлгчих юм бол одоо юу вэ? Хүн болгоод данс үүсээ. Тэгээд тэр дансаа ингэ солонгос цалингаа авдаг, Монгол руу явуулдаг, солонгос руу явуулдаг ийм одоо банкны аппликейшн байгаа шүү. Та бүхэн бас ингээд цахимгийн төвийн зориос бодолтой өөрөө уцтай татаж суулгаарай. Тэгээд Живони санах байгаарай. Живонигийн гайгүй юу вэ? Тийм Живони Транс болохоор яг Монгол таны бодлогын буюу тэмдэгний усан хуан ёгийн 14 дугаар гарцны гудмоны центр гэдэг байдаг шүү дээ. Тэрний 12 давхар байдалтай байгаа. За тэгээд та бүхэн холбоотын ажлын дугаарыг бидний мэдээлэл хавталтын дараа гаргавчаа. За тэгээд ямар ч зүйл ихний мэдгийг энэ бүргээд дуусгах гэж бодож байна тийм ээ. Тэгээд дараагийн аянгууд маань үргэлжлүүлээд явах болно. Тэгээд ахаад нэг төрөл хийсэн тийм ээ. Ахаад бид бүхэн Эва их сургууль дээр гэсэн том утгагүй солонгос сургуулийн талаас солонгос ажилтнууд бидээс мэдээлэл өгсөн болохоор том утгаас очих болно. Тэгээд удахгүй ахаад уулзцгаая гэж яа. За хойлоо коронавигийн мэдээлэл дээр тухайхан аргагүй. Өнгөрсөн 7 хоногт болохоор солонгосын одоо эрүүл мэндийн яам болон олон яамнууд хуралдаад хоолойны баяр боллоо. Одоо
очоод ингээд маш ихтэй ингээд цугдаг. Одоо итивона яах вэ? Хонигтэйгээ Мондегээ яах вэ? Шилемиг яах вэ? Кандамиг яах вэ гэдэг ингээд толгойн ингээд өгчихсэн. Гэтэ өнгөрсөн 10 сарын 31-нд байлаар болохоор тэр яг холооны баяр пати болсон тэр өдөр болохоор 124 кейс яг коронавигийн кейс нэмэгдсэн. За тэгээд тэрнээс маш их одоо ингээд нэг айжсан 30-31 яг амралтын нөгөө нэг өдрүүд таарсан. Тэгээ хүмүүс маш их ингээд гадагшаа гарах үегээс одоо санаа зовж ирсэн. Тэгээд яг нөгөө өнгөрсөн удаагийн нөгөө юу дээр яасан ч цуглалтан дээр ингээд амар алтай 4-500 гоод бид ч юм баларсан. Тэгээд тийчгүй гээд тэр айг санал мессеж ирсэн. Тэгээд таваад зүгээр тийм хүн төгсөн газар битээ очоорой, патент битээ очоорой гэдэг ингээд тэр мэдээлэлүүд ингээд иржсэн боловч ямар ч үсэн 124 гарсан байгаа. 11 сар эхлсэн шүүх ихтэй харсангүй өндөр байна гэж юу байна. Тийм оногийн хувьд ерөөсө 3 ордод тоолоо ороод ирэх хэмжээд байсан. Тийм болохоор Суданс иргэн мэндийн яам болон тийм хатар өвчин судлалын төвөөс буцаад 2 дугаар үе рүү оруулж магадгүй гэсэн таамаглал явж исэн боловч яг энэ 7 хоногт ямар ч юу гарсангүй 200 гараад тийм 200. Тийм болохоор өнгөрсөн 7 хоногийн хувьд нийт хэдийн юу байгаа кейс байгаа. Өдөр нь танилцуулах тийм ээ. 11 сарын 1-ний өдрийн байдлаар болохоор 97 шинэ кейс нэмэгдсэн. 2-ны өдөрт нь болохоор 75, 3-ны өдөр нь 118 байсан бол 4-ний өдөр нь болохоор 125 болж нэмэгдсэний улмаас тэрний дараагийн буюу яг 30 өдөр 145 хүрсэн. За тэгээд дахиад жоохон хуралдаж дахиж одоо гэсэн ба хэрэв 200-г ингээд аваад ирэх юм уу? Ингэх юм бол дахиад бас одоо нөгөө нэг нийгмийн зай барих хөдөлгөөн гэдэг байгаа шүү дээ. Энэ хөдөлгөөнөө дахиад шатлалыг ахиулахгүй гэдэг ингээд асуултгүй хуралцаар байна. За яалтчгүй коронавирус бол яалтчгүй 19 оноос эхэлсэн боловч ингээд 20 оныг давнаад ямар ч 21 он хүртэл хүн төрөлхтний хувьд асар том айдас болон асар их өөрчлөлтийг авчирсан юм. Тэ хүн төрөлхийн санаанд ороогүй тийм зүйл байлаа. Тэгээд нийт Солонгос улсын өвчтний тооёд болсон. Одоо чинь бараг 27,195 кейс одоо нийтдээ бүртгэгдсэн байгаа тийм. Тэгээд үүнтэй холбогдуулаад тийм ээ дэлхийн мэдээг хальт дурдъя гэж бодчих. Тэгвэл дөнгөж уржигдэр шүү дээ. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуул болоо тийм ээ. Бидийн хоёр хөрсөлсөн ширүүл өрсөн тийм ээ. Ер нь энэ зүйлээ явж байсан тэгээд хүмүүсийн ч гэсэндээ одоо зөвхөн Америкийг чиглэсэн үнтэй ерөнхийлөгчийн сонгуулийн чиглэлсэндээ яалтчгүй Америкаас нэлээд одоо том хүчрэг болсоор дэлхийн дээр анзаарч. Тэгээд энэ дээр нөгөө нэг сонгуул болж байгаа хооронд Америк маань нэг өдөр илэрсэн тоогоор 125,302 болчихжээ гэж хөтөлбөрийн байдлаар. Тэгэнгүүт тэгээд бас нэг хитрхи сонгуульд анхаарал ард иргэдийн эрүүл мэндийн ерөөсөө бас жоохон хойно тавьчихлаа гэж бас дэлхийд харж байгаа. Тэгээд Америк нэгдсэн улсад бол нийт 9,600,000 өвчтөн одоо халдвар илэрсэн гэж харагдаж байна. Зөвхөн Жоржийн Виржиний мужид ямар мужид 18,000 кейс нэмэгдсэн гардаг харсан шүү. Дөнгөж нэг тийм аль мужид тийм ямар ч 18,000 тэгээд ямар ч хэлсэн Америк нэгдсэн сонгуультай төлөвлөлт Америк нэгдсэн улсад коронавирус нэмэгдсэн дотор 125,000 кейс нэмэгдсэн байна. Тэгээд Солонгос улсын хувьд ямар ч хэлсэн энэ 7 хоногт хариу одоо 2 дугаар шат руу орох гүн ерөнхийдөө бол тодорхойгүй байна. Дээрээс нь та бүхэнд өмнөх мэдээ болгоноор та бүхэн төрөлхний одоо 7 хоногийн хооронд ярьж ирсэн, хэлж ирсэн. Та Солонгост маск зөөхгүй бол 100,000 воноор торгуулна гэж бүхэн та бүхэн сануулдаг. Энэ бол үнэхээр өмнө шүү. Одоо энэ 7 хоногийн дараанаас энэ хүү аюун ерөөсөө шууд хэрэгжиж эхэлнэ гэж байгаа тийм ээ. Сургуулийн системийг сануулах хугацаа яг 10 сарын 13-наас 11 сарын 13-ны хүртэл яг 1 сарын хугацаанд ард иргэдэд болохоор ямар нэг хэмжүүлэгч хуулийг сануулах зорилгоор одоо энэ тентгийн кофе шоп болон одоо ийм одоо метро ч юм уу ийм зүйлүүдээ заавал маска зүгээрээ маск хамаар буугаад одоо хамгийн ойлгомжтой маск худалдаж авах газраас худалдаж аваарай гэсэн энэ мэдчилгээ жижиг сануулгуудыг өгчээсэн бол 11 сарын 13-наас эхлээд тухайн одоо сануулгын төвшин маань дуусаад одоо торгуулийн систем маань өөрөө хэрэгжиж эхэлнэ. За энэ тохиолдолд та ямар нэг аргаар маска мартсан юм уу маск зүүхгүй байгаа тохиолдолд 100,000 баг тийм 100,000 оны одоо торгуул
төлөх одоо тийм болж байгаа шүү гэдгийг. Тийм. Ерөөсөө цагдаагийн газар гэсэн сануулсан нь юу вэ гэхээр нэг хоол идэхтэй болон бусад үе хоолны газар одоо нэг кофе шоп бус үеийн газрууд ерөөсөө кофе уух болон хоол идэхтэй зөвхөн маска хайж болно. Бусад үед нь бас ерөөс байнгын зүгээстэй зүггүй бол та бүхнийг одоо 2020 оны 11 сарын 13-наас эхлүүлэн 100,000 онд хорвож эхлэв шүү гэдэг ерөөс анхааруулаад эхлээд яваад байгаа. Тийм, кофе шопын хувьд ч гэсэн өмнө нь анхаас нөгөө нэг би нэг юм их гээд кофе шоп Starbucks болсон. Starbucks бол яг гэжээ. Бүр ингээд баймаа бариста наруудаар нөгөө ажиллаж байгаа шүү дээ. Яг ингээд кофе уухаас өөр юу зүгээр юм аа ингээд маска зүгээр ингээд унжуулаад зүгээр ийм юм зүгөө унжуулсан байгаа гэсэн баймаа та заа маска зүүчиж одоо юм аа хин өгсөн сануулга бүр хэцүү айгүй хөвгөл хэлсэн. Тийм байлаа. Тэгэхээр манай монголчууд маань 13-наас ерөөс маскыг байнг хөвшинээд болоо зүгээр. Сайн ийм мартахгүй сайн зүгээрээ тэгээд бүгдээрээ усыг нуул, усыг наах хэрэгтэй. Тиймээс Солонгос улс өөрсдөө коронавигүй байх гэж маш хичээж байгаа учраас та бүхэн ч гэсэндээ бас хүчээр нэгтгээд хувцастай байхыг та бүхэндээ уриалж байна. Тэгээ бас нийт Монгол улсад байгаа нийт бас үзэж байгаа хүмүүстэй тийм ээ манайхан яагаад бас маскыг нэг зүүхгүй байна гэдэг бас нэг одоо энэ янз бүрийн телевизээр радио ингээд үздэг телевиз үзэж байгаа тийм ээ манай тийм маск зүүж байгаа. Юус зүүхгүй лээ. Монголдоо. Тийм. Яагаад манайхан маск хөвшүүлэхгүй байгаа юм бол яг өнгөрсөн 7 хоногийн мэдэн дээр нийтийн засагтаар маскыг банк зүг хөвшүүлэх гэдэг яриа гарч ирсэн бодож монголчууд ерөөсөө юу гэдэг юм маск гэдэг нь зүүхгүй байна. Зүүж хөвшөхгүй. Энийг ерөөс монголчууд маань гэсэн маск зүүж хийх хэрэгтэй байхгүй юу? Тийм. Одоо коронавигийн үед болохоор одоо дэлхийн нийтээр бүр одоо ингээд яаж ч бүх юм онлайн төвшинрөө шилжиж байгаа. Хүний амьдралын нэг одоо хэмжээнд өөрчлөлт орж нэг юм тийм хоёр нь болохоор ерөөсөө гараа угаахтай, гурав нь болохоор сэтгэлгүй маск зүүх гэсэн ийм том одоо гурван бүр хөвшүүлж одоо өмнө нь бид чинь амьдралаа маскны талаар ойлголт юм амар биш байсан бол одоо бүр ингээд үйл төлөвлөлтийн ингээд бүлгүүдэд зүүхтэй маскаар ямар ч сан одоо энэс өөр бид нарт одоо өөрийгөө хамгаалах те энэ вирусээс өөрийгөө хамгаалах зэвсэг одоо байхгүй тэгэхээр маска зүгээд таглаараа дэмжиж гараасаа авах те энийг ингээд хөвшүүлэх сураасаа би яагаад энэ Монгол улсын Монголын талаар ярьсан бэ гэхээр та Монгол учраас тийм Монгол улс нийт бас монголчууд маань маскыг хөвшүүлээд болоод тийм ээ үе хариуцлага бас сайн бариараа гэж хүссэн. Дээрээс нь манай хүүгийн сургууль дээр багш гэсэн юм. Манай багш удаа ингээд масктай яваад байсан чинь нэг шүлэн мөрөөр уншихлаа гэдэг. Маска зүгт би бол за байцх гэхгүй за маска ерөөсөө байж шүү. Тэгээд багш гэсэн байгаа. Одоо юу гэдэг хүүхдүүдэд зүг үлгэр дуугаар хэрэгтэй байхгүй. Гэхдээ багш нь гурван талаас ярьсан зөвхөн. Манайд уусаа корона байхгүй чинь маск зүг шаардлагатай нэг үг гэсэн байна. Тэрний оронд шүлгэн уншихлаа маска тайлаад тэгээд маск авах зүгээрээ тэр зүг талаас нь ярих ёстой байл. Би яг тэрийг сүүлдээ сонсчод ямар сони үг тийм ээ багш хүн болов зүг талаас нь гэж ойлгох хэрэгтэй. Маскыг бас тань хөвшин зүрх ёстой амар юм аа гэж бодож байлаа. Тэр үднээсээ би бас энэ талаар ярьлаа. Өнгөрсөн дараа нь бас бидний нөгөө хамрагдсан конференц дээр ч гэсэн ярьж ирсэндээ Солонгос яаж ийм баг кейстэй ингээд байж яаж коронавигийн аюулаас энэ олон сайднуудыг авраа гэдэг нэг асуусан. Тэгсэн чинь тэд нар нөгөө хэлчихсэн бид нар мессен монжи гараад ерөөсөө гараад ихэн бодлол ард зэрэг дугаасаа маск зүг хөвссөн байсан болохоор корона гарахад хүмүүс маск зүгээд ерөөсөө маск зүг гэхэд одоо эсэргүүцэхтэй ийм юм байгаагүй маа. Энэ бол бүр баг манай улсыг тий коронавирус бүр аварсан хамгийн том одоо бүрстэй тий учир шалтгаан нь энэ байлаа гэдэг ингээд хэлчихсэн шүү дээ. За тэгээд харагдсан юуны үед маань коронавирус нэрээс юм тэгээд манай монголчууд маань ч гэсэн сайн маскаа хөвшиж зүгээрээ гэж уриалж байна. Тэгээд өнөөдөр бид тэр манаас тийм ямар ч өнгөрсөн 7 хоногт шүүгэн болсон мэдээний талаар та бүхэнд хүргэж танилцууллаа. Тэгээд өнөөдөр орой гэсэн болохоор хүснээс хүчилжээ. Тэгээд өнөөдөр мэдээгээ энийг үргээ өндөрлөө. Тэгээд нэг үзэж байгаа үзэгчтэй хэлэхэд та бүхэн маань одоо 97 хоног 13-наас эхлээд Солонгос улсад маскгүй байх нь 100,000 оны тургуулийг вирусыг тийм хөлөндөө бичигдсэн байгаа болохоор Солонгос монголчууд маань ч гэсэн маскаа хөвшиж зүгээрээ гэж уриалж байна. Ингээд хамтаа байсан эцэгтнэртэй баярлалаа. Олондагийн хамтаа. Олондагийн төсөөлөл.